бүгдээрээ хүсэл атгийг. А гацсан дэж араад байсан биз. Сайн нэг сурцсан бол наашаа бол тандаа. Тэгэхээр энэ доор бичиж би нэрээ сайн хэлж мэдэхгүй байна. Гэтэ өгчтөр ороод ирсэн. Өгчтөр ингээ өөрөө орж ирсэн болохоор би нэг блог бичиж чадаагүй. Тэгээд тракт юм бид өнөдөр tower хийж байна. За ерхийдөө бол иймэрхүү орж ирэнгүүт юм тэргээр ингээ ухтаж авсан бид нэрийг. Тэгээд аймаг гоо ер нь бол байгалийн амир хөлтэй хайтай баахан өвснө ургуулсан байгалаа. Тэгээд манах юм тийм гэр авсан. Энэ юу гэж мэдэхгүй би тэр одох нь орд үзэг байгаа. Тэр энэ том цагаан нээл юм билээ шүшүртэгээ. Тэгээд энэ ногоон болохоор ресторан нь тэр нүгэр ингээ нүлэх гэрүүд. Энэ нь цэцгэлстаад. Тэр ингээ хөрх сард марвчтэй. Гэхдээ манай гэрэн дээр нь болж мөрт. А тэгээд ийм бүх тавчтай юм билээ. Би өрөвдөр ажиллах. За, за чи өмсөл. За. Гутал. Тэр гутлыг харсан шүү дээ. Силэн анын өмсгөлж чад. Аа, оо, за хаалга нэг нэ. Аа, зургаа дуулах гэдэг шүү. Зургаа дуулах. За. За бош. Гэтэ би танартай үннийг хэлэх үү? Би өгчтөр лого хийсэн байсан юм аа. Tower Mower хийсэн байсан юм аа. Бас өглөөний цайгаа харуулсан байсан юм аа. Тэгсэн чинь сая бичлэг устгах ажиллаа. Тэгээд би танаар дахиад үргэж байна. Тэгээд хайхаар юм чинь. Йоо. Энэ зүгээрээ. Ийгээр л Би амир
тэнэг үйлдэл гаргалаа. Тэгээд яг тэр уучлаар манайхаа би яг гоё блог бичсэн байс тэрийг устгаа хийсэн. Тэгээд одоо шинээр эхэлж байна. Тэг маргааш өглөө ямар өглөө цай өгснээ бас танарт харуулна. Йоо ямар тэнэг ба. А сакс сүлвэлийн талбарт юм байлээ. Ямар. Тэнд ингээд toilet and shower гээд бидсхан бас ямар боловсон ойлтой. Тэгээд би сүсрэлт нь ооч үзээгүй ямар гэдэсээ мэдэхгүй. Яа, нипс. 31 номерын өрөө. Тэгээд юу л юм дээр анх бов алтагийн бигэр дээр манай өрөө чинь 7 номер байсан. Тэгэхээр өвөр хангаад манай өрөө 605 номер байсан. Одоо Өмнөговьт бидний өрөө 31 номертэй. Төрц юм шиг үе. Ой, хэшиг наа. Юу л энэ? Хорог. Хорог. Би л хийвэл. Та би юм яагаад гэдэг юм уу? Ээ. Ачаа чи нөөс. За, ийм го ягаан тэнгэр гарсан байна. Миний өнгөн. За, сэлмэр дээр ингээ гоё гадаа ингээ аим гоё очвас. Одоо ингээ чоглон тоглож чинь. Тин бистэй. Ямар сэлэхгүй. Хэсэн байна. Зя. Одоо бараг өрөөний 8 цаг өнгөрч байгаа хаа. Тэгээ нэг өөрхөн аймаг дээр өмнө нь нэг тоглолт болж байсан шүү дээ. Лаглаг хүмүүст уулзаад. Тэндээ адилхан яг тийм тоглолт болох юм билээ. Тэндээ никтон, тэгээд ока, тэгээд жи гэдэг нь үздсэн хүмүүс ирэх юм билээ. Тэгээд сонирхоод явъя гэж бодоод байгаа. Гурван гурван нүгүүлээ. Тэгээд нөгөө нэг жоо хоцорсон. Тэс чи ингээд яа машинтаа гавьсан чи нэг амар танилтаа сонсоод юу вэ гэс чи одоо нинэ дуулж байгаа нинэ. Хаста. Ями. Яагаад яа? Зургийг. За маруулж байгаа авчлаа. Ямар гоё. 10 юм байна. Yeah!
хүчтэй зуусгачлаа. Өргөл чилчлээ бүр амар гоё яалаа. Тэгээд одоо буудал руу очиод бааз гэж. Тэр бааз руу яваад амарна. Тя сайн байцгаана уу? Төлөөс бай. Ивцэ сэнгэл орчиж байгаа ч юм. За, одоо бид тэр үнэнээ сайн байна. Тоо байна. Сил хамсаад дээр байна. Байна. Тэ ой. Юу бид нэг очиж авч ийм байна. Сэ орчлаа юм. Астаг юм. Тэ цай хоолн орчгоё. Хоолндаг. Цайнд орчгоё. Тэ ой гарах болгоод уусмсэл. За, өнөөдөр болохоор өчтөр 1 2-ын даваанд нэс өндөрлөх 3-аас дэше даваанд болох үлээ. Өнөөдөр наадам нь бол тэг бид нар бас очиж үзэн тэр авийн бас нөө нэг ингээд даадмаар ингээд гадаа нэг бахийн тасчихсан шүү дээ. Тийм хүмүүс нь орж үзье гэж бодоод. Явчина. Оо нөхчдөр өглөөний цайгаа бичсэн байсан юм. Нөө бичлэг устгах гэж болохоор дахиад гата өглөөний цай ямар гоё хоол гэдэг нь таарлаа. Ингээд жуус дээр ирдэг. Тэгээд тийм кофе төгс ирдэг. За ийм хоол ирдэг байна. Жүрч тэгээд ийм бүш өндөг. За бантуу чи. Нимэд өндөг өгсөн. Тэгээд бекон өгсөн. За бид нэр хоолоо бүгд цүм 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 болгоо. Тэр тэн цүлэн. Энэ нөө. Ой, энийг аваа яа. Зөвхөн үүний хэрэгтэй юм зэрсэн. Я одоо 5-ын даваа эхлэх гэж байна. За бодод тоглох, бодод тоглох. Чин спорт хоо апу компаниу онлайн сенго. Санчер манда. Ээч юм алгаад л үзэх чам. Онсай дэд байна. Оо ми палач гэрэ. Цэ бомбац ингэ. Ай, та сите.
Яа, гадаа ийм гоё болсон бэ? Манайш дулаахан байна. Зориохсон байна. Хуй. Хайтаа. Бид тэр ингээд бит тест. Хайтаа. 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 Хайтаа.